За манаас нийт тээврийн хэрэгслийн 50 орчим хувинаа нийс хотод зорчдог. За 307 орчим мянган тээврийн хэрэгслийн нийс хотын хувьд 70 орчим хувинаа одоо буруу өрүүлтэй автомашин эзэлж байгаа юм аа. Тэгвэл хотын захиргаа буруу өрүүлтэй автомашиныг зөвхөн амралтын өдөр буюу ням гараг тээврийн хөдөлгөөнд одоо оролцуулахгүй байх шийдвэр гаргахын тулд олон нийтээс сууж байгаа мэдээж олон нийтийн санал энэ шийдвэрт нөлөөлөх хэрэгтэй юм аа. Гэтэрийн сан судлах хэрэгтэй. Буруу өрүүлтэй машинаас одоо буруу хөдөлтэй өрүүлтэй энэ хөдөлгөөнд оролцсноос, машин оролцсноос ямар одоо хэрэг зөрчил гарч байна, ямар одоо аваар осол гарч байна, хор өршгөн юу байна гэдгийг сайн судлаад одоо олон жилээр харгаж болно шүү дээ. Тэгээд одоо тэр үндэслэлээ гарах хэрэгтэй. Түүнээс одоо нэг үнэхээр одоо тэр олон нийтийн эрх шигийг зөрчөөд үнэхээр тийм хор өршгтэй байгаа бол тэрийг өөрчлөх хэрэгтэй асуусан асуух. Зүгээр тэгээ юм болгоныг л арт түмээс асуух хэрэг чинь. Машинтай хүн бол нэг өөрийнхөө хэрэг хамгаалаа нэг үхэл. Машингүй хүн бол нэг үхэл нь тийм ээ. Хэрэггүй л гэсэн шүү дээ. Тэгэхээр тэрийг сайн судлал манай мэрэгжлийн байгууллагууд бол нэлээд улс өөртөө ингэж хамтхан зөв юм аа л гэж ойлгож байна. Буруу өрүүлтэй машиныг одоо бүтэн сар өдөр авахгүй нэ гэдэг чинь. Одоо энэ нийслэлийн чинь ихэнх хосууд нь буруу өрүүлтэй машинтай байгаа шүү дээ. Ер нь бол тэр одоо манай чи хоёрын байгууллагад ажилладаг бас бол хэцүү шүү дээ. Ганц өдөр амгадаг тэгээд одоо яах ёстой вэ? Хаавс гэр орлоос ус зөндөө байгаа шүү. Маш хотын төв рүү ажил хөдөлдөг ус зөндөл байгаа шүү. Ганцхан бүтэн зүйл амгадаг ус тэгээд тэр чинээс гарч чадахгүй яаж чадахгүй тэгээд тэр хүн дээр өөрөөр үлдэнэ гэсэн үг шүү. Асуулах уу? Үүнийг бүхэл машин зогсон шүү. Тэр л атлах. 70-80% нь бол Японд ажиллах шүү. Буруудалтай өрөл тээ. Тэгээд судлаалах гэж шүү. Бүтэн өдрөл гол ажил амжилт шүү. Тэ. Миний хувьд бол буруу л гэж бодчихсон. Би бол одоо нэг холоос явдаг хүн. Тэгэл машин унаа тэр зогсолт хэцүүлэх. Ер нь яаж зогцолвол зүгээр юм болоо. Одоо буруу үлтэй тэр ихслээс оч автомашины осол их гарддаг гэж завин сагта хэлдэг. Манай дүрэн буруу байдаг. Хотлах. Өөртөөсөө шалтгаан сөв хүн. Өөртөө сайн барьж явуулдаг л болно шүү дээ. Энэ бол зөв л дөө. Тэ. Одоо энэ төгчрөл мөгчрөл их байгаа үед бол одоо тэгжл алсаас нь шахаж явсан хэрнэл дээрч. Нийт машины 70 орчим хувийн буруу үлтэй байна гэдэг юм. Яг хүнийг яг чочр биш яг ер нь яванда хадаа бол жолооч дандаа анх төгсөлт нь баруун гарын дөрмөр төгсөж байгаа юм чи. Тэгэл одоо буруу үрлэлт хэрэг чинь явхад бол замын асуул аваар гаргахад одоо манайхан тултал явж байгаа болохоос яг дөрмөр юм л тийм байхгүй шүү дээ. Бол төшөрөхгүй л. Яг өөрө буруу үрлэлттэй маш шээ те. Ер нь бол замын хөдөлгөөний аюулгүй байдлын дүрэн бол одоо зөөрүүлт авт машин нөлөөлдөг л гээд манай замын цагдаах бас хэлдэг. Тэнтэй бол нэг санал. Би бол дүрм зөрчдгөө байх тарай яадаг болохоор машин тээврийн хэрэгслээр дүрмээрэл явж байхад ах тэр өрүүл бол хамгаахгүй байх л гэж бодчих. Хотын бүгдлэрлээс ахуулаад одоо энэ шийдвэр хэрвээ чинь төвлөлтөр болов гэж зарим хүмүүс харж лаа л да. Заавал буруу өрүүлтэй төгжрөл үүсгдэг гэсэн юм би ойлголт авахгүй л. Тээврийн хэрэгсэл тээврийн хэрэгсэл. За манай улсын зам тээврийн ослын одоо 50 орчим хувийг буруу өрүүлтэй автомашинаас үүдэлтэй гэдэг замын цагдаахын хэлж байгаа. Тэгвэл одоо нийслэл яж байгаа нийт автомашины 70 орчим хувь нь буруу өрүүлтэй автомашин байгаа. Үүнээс харахад одоо замын хөдөлгөөний дүрмийг одоо эргэж харах шаардлага байна гэдэг зарим олон нийт хэлж байгаа юм аа. Хотын захиргааны нэм гарагт одоо буруу өрүүлтэй автомашиныг тээврийн хөдөлгөөнд оролцуулахгүй байх энэ шийдвэрт олон нийтийн одоо санаа бодол зохвол тийм учраас одоо мессежээр болон утсаар эндлийн саналыг олон нийтээс авж байгаа юм аа. Дараагийн мэдээ танилцуулъя. Орон даяар цэргийн бүртгэл эхэлсэн. Бүртгэл энэ сарын 22-нд хүртэл үргэлжлэн, цэргийн бүртгэлд хамрагдах нь иргэний үүрэг учраас идэвхтэй оролцохыг цэргийн штабаас уриалж байна. Зэвсэг өвчин болон дотоодын цэргийн нөөц бололцоог тодорхой байлгах зорилгоор цэргийн бүртгэлийг жил бүр явуулдаг. Энэ жилийн цэргийн бүртгэл захин хэлбэрээр явагдаж байгаа. Цэргийн насны иргэд иргэний үнэлэх, цэргийн үүрэгтний үнэлэхтэйгээ хороондоор ирж бүртгүүлэх юм байна. А манай Баянгуулын 11-р хорооны хэмжээнд цэргийн насны буюу 18-аас 50 насны 1700 гаруй ирчээд байгаа. Бүртгэл хамрагдах хэвээр. А түүнээс одоо эхний өдрийн байдлаар одоогийн байдлаар яг 116 хүн буюу нийт хувийн яг ирэх ёстой хүнээс 14.2 хүн хамрагдаад байна одоогийн өнөөдрийн байдлаар. Энэ жил нийслэлийн хэмжээнд 300 мянган гаруй иргэн цэргийн бүртгэлд хамрагдах хэвээр. Өнгөрсөн жил бүртгүүлж амжаагүй бол энэ жил амжиж бүртгүүлэхийг цэргийн штабаас сануулж байна. Тэгээ мэдээлэл хөтөлбөртэй хамт байгаа баярлаа. Одоо та бүхэндээ гадаад мэдээ танилцуулъя. Америкийн нэгэн улсын төрийн департамент
Тус улсын төрийн нарийн бичгийн дарга Хиллари Клинтон тарихны судасны бүгдлэрлөө эмчлүүлж дуусаад эхлэн хоногоос ажилдаа иргэн орох төлөвтэй байгаа талаар мэдээжээ. Одоогийн байдлаараа Хиллари Клинтон гэртээ эмчлүүлж байгаа юм байна. Эмч нарыг хэлж байгаагаар түүнийг ямар нэгэн гадаад ажилтнуудад явуулахгүй байхыг зөвлөсөн байна. Эмч нар халагтай Клинтоныг тарихны судасны бүгдлэрлтэй гэсэн онш тавьснаас хойш Нью-Йоркийн эмнэлэгт хэвтүүлж харин энэ лавгаар ихт эмнэлгээс гаргаж гэрийн эмчилгээнд оруулсан байна. Хадагтай Клинтоны тарихны судасны бүгдлэрлийг эрчимтэй эмчилж байгаагаас гадна тун удахгүй бүрэн эдгэрэх болно гэдгийг эмч нар хэлсэн байна. Түүний биеийн байдал сайжирч байгаа учраас төр хойшлуулаад байсан хой солонгос тийх ажиллаа энэ сарда багтаа хийхээр төлөвлөж байгаа талаар Америкийн нэгдсэн улсын төрийн департаментийн хэвлийн төлөөлөгч Виктория хэлсэн байна. Их Британий эрүүл мэндийн системд өөрчлөлт оруулах цаг ирснийг эмч мэрэгжилтнүүд нь онцолж байна. Өөрөөр хэлэх юм бол таргалт болон түүнээс үүдэх өвчин эмгэгтэй тэмцэх зайлшгүй шаардлага үүссэн судалгааны дүнг тус улсын ангаах ухааны коллежид гаргасан байна. Учир нь өнөөдрийн байдлаар тус улсын нийт хүн амын зөвхөн насан туршигчдийн 25% нь хэд таргалттай гэсэн судалгаа байдаг байна. Энэ тоон үзүүлэлт 2050 он гэхэд улам газар авч нийт хүн амын ихэнх нь хэд таргалтын өвчнөр өвчлөх магадлалтай байгааг мөндөрдсөн байна. Тус улс таргалтаас үүдэлтэй өвчин эмгэгтэй тэмцэхэд жилдээ 5 тэрбум фунт зарлагддаг байна. Нийт төрөнд хэд таргалтаас үүдэлтэй эмгэг үхэх өвчтнүүдийн эмчилгээнд анхаарах шаардлагатай байгааг эмч нар онцоллоо. Учир нь хэд таргалтай хүмүүсийн ихэнх нь зүрхний өвчлөлөө чихрийн шижин нойргүйд болон дотор эгчтнүүдийн үйл ажиллагаа хямрах зэрэг олон төрлийн өвчнөр өвдөх тохиолдол их байдаг байна. Хэд таргалтанд анхаарах дохио өгсөн ангаах ухааны коллежид гаргасан энэ судалгаанд жин хасж байгаа хүмүүсийн эрүүл мэндийн нөхөн сэргийлтийн тухайч тусгагдсан байна. Буруу гарагт Гайти улсын нийслэл Порто-Принс хотын шүүх байрны гадна тус улсын ерөнхийлөгчсөн Жана Бертрана Аристидиг дэмжигчид эсэргүүцлийн жагсаал зохион байгууллаа. Тэдний хувьд ерөнхийлөгчсөн Аристидиг тодорхойгүй шалтгаанаар буруутгаж байгааг ийхүү эрс эсэргүүцэж байна. Тодруулах юм бол ерөнхийлөгчсөн Аристид хүүхдийн асрамжийн төвөр дамжуулан улсын төсвийг шамшигдуулахыг завдсан хэрэг сэжиглэгдэж байгаа юм байна. Эсэргүүцлийн жагсаалын үеэр заалдагчид болон түүнийг дэмжигчдийн хооронд мөргөлдөөн үүссэн учраас цагдаа нар тэднийг төр сатуулсан байна. Экс ерөнхийлөгчийг барьж хорих тохиолдолд энэ эсэргүүцэл улам ширүүлсэнэ гэдгийг дэмжигчид нь албан ёсоор мэдэгдэж байна. Харин тус улсын дээд шүүхээс түүний хэргийг шүүх өдрийг энэ сарын 9-ний өдөр товолжээ. Хятадын төмөр замын удирдлагуудын мэдээлж байгаагаар Хятадын Леони Мужийн зүүн хойд хэсэгт орших Дандон болон бүгд найрамд гарсан Солонгос улсын нийслэл Пёнгьян хотуудын хооронд олон улсын галтэрэг энэ 7 хоногоос эхлэн өдөр бүр явхаар болсон байна. Өмнө галтэрэг тус хоёр улсын нийслэл хотуудын хооронд даваа бүрүү баасан нэм гаригуудад хөдөлдөг байсан бол энэ сарын 1-ээс эхлэн үлдсэн өдрүүд болох Мегмар Лавг бэм гаригуудад явхаар болж байгаа юм а. Түүнчлэн галтэрэгний нэг давуу тал нь замын дунд зогсдгүй шууд явдаг учраас зорчигчид 5-6 цагийн хооронд л очих газраа хүрдэг юм байна. Мөн галтэрэг нэг удаагийн ажиллаараа нийтдээ 132 зорчигч тээрэлдэг юм байна. Монголын мэдээг 15 цагийн мэдээллийн хөтөлбөрөөр тайллууллаа. Манай дараагийн мэдээг 18